За, хаанаас хаа хүрч юм бэ? Хоёр хүн чиг ёо ста. 这个哪有？ За, хэдэн ирцүү? Одоо ирч юм уу? Аймагс рүү шүүд. За, ийм хоёр хүн эргэж ирлээ манайхаа. Давхар ажлаа хийлээ. За, тийш оштно. Манай тавг тэрэ бас байна энд. Цаа саман уу. За би хэлэж өгöd. За, дааж халтыг халтыг хоёр хэрэгж ирлээ. 啊，这花就 Эхний эргэлт ирж байна шүү манайхаа. Энэ бусд нь юу бодож байна? Одоо жинхэнэ нэг хүнээс тавж юм ууж гарч ирэх байх айгуу да. Гар хөлөө удаа манайхаа ой. За цай ууцгаад уу. За цаа уугаараа манайхаа нааш энэ Одоо ийш уяагаа татаж тэр соргоо илүү гаргаад авчих. Тэгээд болоо. Хооч чи дараа чи сайн өдөр гээд авах би бас тайвшраад авчих шүү дээ. гөө наатан цагийн байл үүшлээ гинт ирээсээ урд нь хийх хийгээд энэ бас дараач дараач ажил тусам. 5 сар 4 сар 20 гэж тэгээд Тий. Тог байхгүй юу яасан шуурсан ном. За. Мөхөмтэй явд. 啊，энэ хот болсон юм. Энэ айгуу ануу би бас цаа уудах. Түрүүн бид нар гэх нүр мөстэй байсан байхгүй юу? 7 хоног юм их те. Харин тийм. Саяны шуурганаар яачихсан юм шүү. Хөөчихсөн юм шүү. Саяны цуур шуурнаар яачлаа. Нуур байхгүй ингээ цөнгөө төрцөө. За алтай даваагч алтан дövч давааж хоёр ирсэн. Алтан дövч цайгаа чанж байна. Хоол хийж өгөх гэж байгаа юм байна. Давааж явах тэндээс мод авчиж байна. Цай чанж хоол хийж манай бүлийн хүмүүст үйлчлэх гэж улаан гомоос өрж ирсэн одоо талархал илэрхийлье. Бас. За нэг ийм байр байгаа, энэ бол ангийн байр шүү дээ. Бид бүхэн болоод энийг арай одоо энэ 2 м урттай ингээд ор байгаа. Энд энэ ор ингээд эндээ зэрэгцүүд ингээд хоёр дахиж нэг ийм ор ингэж ороод ингээд уртаараа ийм байх хэмжээний. Тэгээд ингээд эргээ дотоод зохион байгуулсан адилхан. А тэгвэл манайх бол энэ минь ингээд бүгд битүү энийгээр ингээд доторлоод шалын паркетлээд ингээд хий гэсэн тийм төсөв бүхэн авцсан байгаа. За энэ шал нь бол одоо бүгд байгаа шүү дээ. Цагийн чимчгээд. За та хоёр хэзээ гарсан юм? Өглөө гарсан юм уу? Тийм үү. Өглөө минь 10 10 өнгөрөөл тэ. Тийм бид нар 10 гэж яхад яг энд ирсэн шүү. Өглөө өдөр чинь 6 цагт босоод тэгэл юм хүмүүс өглөж явсаар 7 гэж Өглөө юм. бас бас минь Тий. нэг зүйдэрэл буу чамд өчигдөр буу гэсэн чинь айл ирт цав айл цаа тус юм шиг юм. Тэгээ нэг л буу чинь яваад. Тэгээд нэг хоёр халуусав цаа чамд яваад сүй хааж авах хүрдэлж. Шүү олдохгүй нөгөө өдөр. Гэхдээ сүйн ирээгүй байна. Аа нөгөө юуны шүү? Эрт тус одоо хаагадгүй ухлын яар байдаг. Бөө. Маш авч ирдэг сүй хаагад. За одоо замын цутгалт эхэлнэ. Ингээд ягуун хүний зам гэж цутгах гэж байгаа. За тэгээд дараа нь тэр 6 юугаа бас дахиад гүйц цутгаа. Тэгээд ингээд ерөнхийдөө ажил болсон. За давааж явах бас алтайгч хоёр ирээд давааж явах биелээг өмсгсөн ажилдаа орчихсон байна. Бас ахмад хэлчин гэмн бас ийм л байх хэрэгтэй үлгэр дуурайл болоод бас сэтгэл байвал одоо бүх юм болно гэж хаасан 100 шил өдөр бас гэр бүлээрээ дахиж ирээд таахан хоолцоо хийж өгөө, хоолцоо авчир одоо бас дахиад цай чан цуул хийх гэж байна. Алтайг шуул тоогоо барьж байна. Даваа жоох ингээд бидний зурмын ажил туслах гэж зогсож байна. Тэгээ бас дид ахмад иштэй өмнөөс баярлсан талаас илэрхийлье. Бас. Сайхан байна. Олны маань олонгүй далаа гэж сайхан бүх юм сэтгэлээр сэтгэлчлэн бүтэж байна. Одоо миний хувьд бас сэтгэл өдрөг байгаа шүү. Тэр одоо манай Мэндэ яриад одоо мотор өгсөнд хамгийн том тусал одоо манай Мэндэгийн мотор байлаа. Одоо өндөр жинхэнэ эрчим хүчний сайд хийж байна энд одоо тогоо таслана гэж заримдаа таслахгүй гээл мөнгө төлөөг бол таслана гээл таслах бол. За одоо ингээд ийм 6 9 ийм дээшээ ийм баг нь гарна. За ингээд 3 одны тэр дээр ингээд ийм аппал. Заглагаач мотороо наач тог мөнгө мөнгө төлчөө дээ. Одоо мотороо асаасаа. За ингээд ийм аппал зангидсан байгаа шүү. Одоо энэ дээр ингээд дахиад ингээд зангидаад. Гүйлгэн ус дээр юу гэж ицсэн байна? Гүйлгэн утас дээр үү? Ирчин гүйчний зарлаг өчсөн шүү дээ. За эхний ажил дууслаа. Ямар ч 9 нөхөө фундамент цутгачлаа. Одоо ингээд замаа цутгах гэж байна манай хүмүүс. Та бүхэндээ хийсэн ажлаа харуулъя. Мотортой тэгээд ийм юутай боллоо л та гялцж байна да манайхан. За ингээд ийм 9 ингээд хэмжээг нь ингээд тавиад 9 ийм юу гаргацсан ба. Хундаа одоо энэ дээр нь дахиад энэ одоо батлахын хийж байгаа энэ дөрвөлжүүг тавиад суур цутгах нь. За тэгээ энэ дээр нь энэ ингээд 3 паал 6 м уртаа паал авцсан байгаа. Энэ паалыг тавиад тэгэл ингээд ерөнхийдөө байрных юм 10 босох юм аа. За бид нөхөр одоо энэ өдөр ингээ хийж ингээ хийгээд өнөөр одоо чунчаа маргааш өглөө шүүд бүх ачаа мачаага ачаад маргааш арчил одоо нэгсэндээ барилгын ажлаа эхлүүлж энэ 7 хоног 9 хоног энэ 7 9 хоногтод ингээ дуусгах тийм санаатай байгаа. Доторлогоноос бусдын нэг арам. За хотод нөгөө машин жоохон оройлт саатч утах юм байлаа. Тийснээс дараа дахиж одоо болчих. Доторлогоо мотлого хөтөл өнгөлгөөнийхөө ажил хийж таах юм байна. За тэгээд ийм 9 юм хийцэн байгаа. Одоо шууд ингэж хаад Одоо ингээ хаалга хэв хүртэл ингээ замаа татна. Сүгаа сүгаа энтэйгээ ингэж асуулчих тийм. Тийм захтаа. Наач нийт дөрөв дараа нь дахиад ийшээ за нөгөө юу тавих учраас нэг үсэн тэг гүйцэгээс. Яг энэ аа наатагаа засуулчих нэ яг тий. Энд чинь дахиад ийшээ явна. Дахиад ийшээ саравч моровч ирэх юм байна. За энийг боо. Тий. Яг зү. Тэр чи арай хахардаг. Аваа ахгүй. Тийш явахгүй шүү дээ. Тийш явахгүй. Энэ банд хөргө. Тийшээ явахгүй явахгүй. За цагаар үнэн гарахгүй. За цаагаа ууч баг үдээ амралт хийчихэ. Цаагаа ууч манай залуучууд тамгиа татаа цаагаа тэнд цаа байгаа. Ундаа ус, хоол ус байгаа. Нэг амсгаад нэг цаа ууч тэгчээд дараа чих. Жоотой байд. Хаалхан хөнгөж суурь. Ингэж арай юм. Энд хям талах өгөрцөө юу юу бас байгаа. Загасны мах дээр бас аваад ирсэн байгаа. Цай бас байна. Одоо ингээд цай шанна. 5G гаргаж болохгүй шүү. 5G харуулахгүй байдаг. 5G нууц. Энэ одоо түрүүчийн аюумд нь шүүсмэсэн гол асуудалтай нэгсэн. 5G гаргахгүй. Тий. Одоо мэдээж нэг их ажил эхлэхээр удаан гомос хүмүүс их их л юм яриад байсан. Ирэх байгаа. Эргэлтээр их л яриад байсан шүү дээ. Бид нар бол нэг 5 7 хоногийн ажилтаа дараачийн хагас анги дуусчих ороо гэсэн бодлоготой байгаа. Миксер мотор ирсэн юм ярих гэж арга. Миксер мотор манай Мэндэ өндөр нэрээс та донч нь олж ирлээ шүү дээ. Өчигдөр ороо гинт 11 цагт яриад би ажилд явж ирлээ би явна га. Тэгээд өглөө мотор бид нар 6 цаас гарч мотор олоо. Тэгээ микс зүхээ алсан ахлагчийн миксер авчирд ингээд энэний хүчээр л энэ өстой цутгаа аялаа да. Одоо энэ бол ятах юм байхгүй. Техник хөгжсөн. За энэ манай юу юун дээр чинь ангийн үн тог байхгүй манаа. Тэгээд одоо бид бол маргааш газ маз нэг 5 болонтой газ маз сэнгэлж иж өөртөө хоолунд гэхээр. За маргааш ерөнхийдөө за би гарна. Сүхээс ах, Батулга ах. За тэгээ дээр нь Жамсрамжаа ах. Тэгээ манай Мөнхбат ахлагч ингээд бид 5 хүний бүрэлдэхүүнтэй бүлэг ерөнхийдөө барилга байхаар ингээд ерөнхийдөө урьдчилан байдлаар тохиролцоод ингээд Бэлтгэлээ хангаж байна. Тэгээд одоо өдөө маргааш ороод хүн хацаа бараагаа ачаад хүнстэй бүх юм ачаад тэгээд яварсан өдөртөө шоноод нөгөө дээр өглөөхд одоо орог эхэлчих байхаа гэсэн бодолтой байгаа шүү. За хүүдийн баг үдийн цай. За хяма зүс чиран чи юу байгаа хинэ? Ундаа байгаа. Саараа байгаа. Цай наа чи тэр тэгээд тэр халуусан цай байгаа шүү дээ. Тэр минь дээ. Наа чи тэр халуусан наа чи халуусан цай байгаа. Наа чи талах буурч байгаа. Тэр хоол бас байгаа юм шүү дээ. Харсаа шанах уу? Энд бас ундаа байна. Энд буурцэг байна. Тэнд цэвэр ус байгаа бас. Юуны шүүлтүр ус. За одоо ингээд дээшлийн нөгөө нэг энэ үд юу гэдэг тулгуур ингээд юуг нь одоо манай хоёр ингээд тааруулж байна. За хатах цаа утнаад нь сүтээ цаа байгаа. Тэр халуун суунд сүтээ цаа байна. Цаан чинь миний тэр цаа халуун суун.